тийм Монгол бүх юм бас ёсч удаг биш тээ. Түнш одоо тухайн үед одоо нэгдэл начин хайдаг арслан байна авраг гэдэг бүхчүүд аваад начин болгож ирсэн. Тэр үед одоо бид нэрийг гарын цайлгаад нэг 5000 төгрөг 10000 төгрөг өгөхөөр уурлд өгсөн тэр хүмүүс. Бид нар чамайг цаашаа улсын цол хэрэгм аваад сайн барилдсаа гэж дэмжиж байгаа болохоос биш. Бид нар ямар ч хамаас мөнгө авах гэж юу асан юм уу гэд зүгээр тэр баярлаа гэд нөгөө гарын цайлах гэхээр автгүй байсан. Тэгээд тэрийг ботход тухайн үеийн бөхчүүд бол үнэхээр одоо цаашаа ирээдүйтэй гэсэн бөхчүүдийг дэмжиж одоо өгч авдаг байсан баг. А сүүлийн үед л одоо тэр найраа мэр мөнгө төгрөг орж ирсэн гэж ойлгодог шин. Тэгээд тэр үед Баян аварга бүх шавнараасаа чи ямар бөх болох юм ямар цол авах юм гэж би өөрөлд бичүүлсэн байдэг нэ. Тэгсэн тэрэн дээр манай нөхөр ганцаараа би заан цол авна гэж бичсэн байдаг байхгүй. Тэр тэгж бичээгүй бол өгш аврагч болох байсан юм уу гэж бид нэр инээлт тий. Тэгээд тэр бичсэн амлалтандаа хурч бас улсын заан болсон. Бит хоёр тухайн үед мөнгө байгаагүй нэ 3000 төгрөгтэй байлгүй ялв. Тэгээд хүмүүс болохоор одоо мөнгө төгрөгө бэлдэж барилддаг багт бит хоёр юучгүй бол барилдаад. Тэгэл ер нь бол нөгөө хүний сэтгэл дагад юм билээ л. Одоо би одоо болох ёстой л гэж бодсон болоод болтгол юм билээ. Тухайн үед цол авахт нь бас хүмүүс ойрлол бас л ингээл шуугч хахад би ингээл чимэггүй ингээл нэрлэгээ суужсэн ерөөсөө мартдаг юм. Юу яадаг л да нөгөө бүхчүүдийн ихнэр бүх үзэж болохгүй гэд бас олон жил би усын наадам төчтгөөс яа тэр үзмэр санагдсан ч гэсэн нөгөө ихнэр нь бүхийн бүх үзгээр нөхөр нь одоо муу барилд юм уу да тийм одоо ойлголтыг өгдөг байлаа шүү бид нар баг байхад тэр утгаараа нөхрөл цол авч би усын наадам үзэл яах вэ гээд өөрийг ерөөсө хойш навчдаг гэсэн тэгээд нэг уяачсан наадам үзтдэг байлаа шүү гэр бүлэр тэгээд тэр жил манаа нөхөр тэхгүй Батэрдэг аваргын ихнэр одоо юм томчул том бөхчүүд ихнэрүүд үзэл гимгүүл болж шүү юм аястай үзээ явж үзэх гээд намайг тэхгүй би чи нөгөө нэг ээж аа одоо нөхрийнхээ ээж аа мах түгээс санаа зовж байгаа шүү энэ дараа надаас олчлоо гэж хэлтийм болоо гэж санаа зовоод очихгүй шүү өөр тэгэл манаа нөхөр болохоор юу гэсэн үг бусдын ихнэр үзэл болж хад чи яага болтгүй юм бэ очиж үзье гэж тэр жил үзсэн. Тэгээ үзсэн жил нь тэгээ заахан цол авчтiin. Тэгээ би ямар сайн дэс үлдээ. Ер мэдсэн бол эртхэн үзэж идэг гэж. Эсвэл бол эртхэн амжилттай байсан юм болов уу гэж. Эмэж бид нар нээлттэй байхгүй. Тэгээд Монгол бүхийн уламжлалт тийм эмхтэй хүн бас ус хэзгээ одоо задгаа тавьж болохгүй цайныхаа дээжийг өргөд гарталт нь арын даагаад байж их хэстэн байлээ л тэр ёс чуудгаараа ёс уламжлалаараа л тэгж ойлгодог байсан юм шиг ээж аавын цагсанд захиасаар л явж байгаа шүү. За баярлалаа. Хойлоо яриага хэсэг ормын дараа үргэлжлүүлье. Үзэгчтэй хурууныхээ ток шоу та бүхэн чин дугаараа хүргэж байгаа. За нэвтрүүлэг маань хэсэг ормын дараа үргэлжлэл өрөх болно. Ток шоуг сонго үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. За тэгэхээр энэ үдэш миний зочин нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нийслэлийн зорчигч тээврийн нэгтгэл орон нутгийн өмчт үйлдвэрийн газрын захирал хадагтай одон тунгалаг оролцож байгаа маа. Тэгэхээр нэвтрүүлэг завсарлахын өмнө бид бас таны хувийн амьдрал гэр бүлийн талаар ярилцаж байсан. Та ер нь хэрсэн ээж вэ? Хоёр хүүхэдтэй. Манай хоёр хойлоо одоо нөхөрт гараад эмээ болсон байгаа. Хэдэн насндаа эмээ болж байгаа? Одоо 40 хэдэн насндаа л эмээ болчихлоо. Бүгд болсноос хойш 20 жил бол үнэхээр сайн одоо ээж байсан. Нөхрөө халамжилдаг, асардаг, хүүхдүүдээ халамжилдаг, асардаг сайн ээж байлаа. Тэгээд хар гэрийнхээ бүх юмыг авч явдаг. Тэгээд сүүлийн үед ус төр дорсон цагаас хойш бас үнэхээр цаг цаваа зарцуулах нь бага болчиход байгаа. А энийг бол манай гэр бүлийнхэн ойлгодог. Ягаад гэвэл урд нь хангалттай бид нэртэй үйлчилж байсан болохоор манай хэд бол намайг одоо юм бас ээлжтэй байгаа шүү дээ. Тэгээ одоо миний ээлж ирсэн гэдгийг одоо хүлэн зөвшөөрөөд бүгдээрээ дэмждэг. Тэгээ тийм учраас бас ингээд энэ ажлуудыг ингээд цаг наргүй ажиллаж зорсноо биелүүлж хүмүүсийн иргэдийнхээ ихтгэлийг алдахгүй ажиллахад бол гэр бүлийн ар тал бол маш их нөлөөлөл. Үнэхээр одоо сайн ар гэртэй байж ажил ус төртөө явж сайн ар гэртэй байж ажил бусдын төлөө явахгүй бол өөрийнхөө амьдралыг зохицуулж чаддаг өөрийнхөө ар гэрт нь асуудал үүсчихэд хүний төлөө явах гэж байхгүй шүү дээ.
хоёр хүүхэд бол би таагаад аавынхаа хоолын хийж өгөөд ээжийнхээ үүргийг бол орлоод ажиллах хэмжээний том болцсон болохоор санаа зовхон байхгүй. Тэгээ манай нөхөр бол маш их дэмждэг. Ягаад гэхээр үнэхээр одоо ханийгаа идэв зэрэгтэй одоо 20 жил одоо гэр гэрээ авч явлаа. Одоо миний хань одоо чиний ээлж ирсэн явах хстаа гэж дэмждэг. Эмээ болох мэдрэмж ямар байсан бэ? Төрөн бүр нэмж асуумар санагдаад байсан. Яг ээж аав ярьтгэлдээ нөгөө бид нарыг хүүхдгийг ээж аав эрхлүүлэл бүр хайрлал бүр биднээс илүү харамлаж хайрладаг шүү дээ. Тэгээ тэр үед одоо юу сонийг одоо бид нар одоо хүүхдтэй хайрлах үгч та нараас тутуу хайрлна гэж юу гэдэг ингээл ээж аав та хэлдэг гэсэн. Тэгсэн чи өөрөө ингээд юм болсон чинь одоо зээ хүүхдтэй боллоо. Манай ч хоёр охинтой байсан. Зээ хүүхдтэй болсон чи бид хоёрт бол үнэхээр одоо өөрснийхөө хүүхдтэй гаргаж ирсэн үеэсээ илүү тийм их онцгой мэдрэмж төрж онцгой дэмжлэгдэл төрж сайхан санагдсан. Тэгээд зээ хүүхдтэй болоод болсноос хойш бол үнэхээр заримдаа бол нэг ажлаа хойш тавиад гэр лугаа яардаг болсон байгаа. Манай охтод бол эрэгтэй хүнийг харахаараа аав шигэ аавар зүүрлэж хардаг. А тэгээд аав нь одоо бүхээр барилдаа төсөн бол бүх хүн бол үнэхээр одоо Монгол эрчүүдийн бахархал болсон ийм сайхан ёсчуд та ийм сайхан хүмүүс байдаг гэдэг гэж одоо ойлголттой хүмүүжсэн болохоор хань ээжлийг сонгохдоо бүхчүүдийг сонгосон байна. Тэгээ би бол яг бүхтөө суугаж зааж байгаагүй. Тэгтээ өөрснөө бол яг өөрснөө амьдралынхаа хэв маягийг одоо тэр амьдралын бүхчүүдийн бүхэн амьдралаар яваад өссөн хүмүүсд болохоор бас тэр орчныхаа хүмүүсийг л бас илүү ойлгож одоо учиртай байна гэж харсан л та. Тэгээд манай том охин бол Пүрүвсайхан гээд улсын харцах цолтой залуутай ховд аймгийн залуутай суусан байна. Баг охин маань одоо сомо бөхөр барилддаг Дэмжин самбуугаар залуутай суусан байгаа. Тэгээ баг охин маань намайг эмээ болгосон байгаа. Ёс уламжлал их сайн мэддэг манай охтууд. Тэр утгаараа бас Монголынхаа бүхчүүдийг бас цаашаа уламжлалын аваад явхад бас одоо соёр сайтай гэж ойлгож байгаа. Тэр утгаараа манай хүүхдүүд бол бас цаашаа өршөө сайхан амжилт гаргаад сайн сайхан амьдрах байхаа гэж бодож байгаа шүү. Юу нэг яг өнөөдрийн хүртэл амьдарсан амьдралын ажлын үнд цэвэл яг гол баримтлагдах зарчим юу вэ? Миний хувь хүний хувьд бол зарчим болгоно гэхээр хүний төлөө ажиллаж амьдрах гэсэн санаа зүг бол заяа зүг гэж байдаг шүү дээ. Тэр шиг бүх юм зүв санаагаар зүг одоо хандаж явах юм бол хүний бүхэл одоо ажиллаж амьдралж одоо сайн сайхан байдсан байх гэдгийг одоо өнгөрсөн амьдралаасаа харж ойлгож байна л да. Хувь хүний хамгийн үнд цэвэл бол миний хувьд бол гэр бүл, а тэгээд одоо найз нөхөд, ажлын хамт олон энэ бүгдтэй холбоотой гэж үзэж байгаа. Та юугаараа бусдаас ер нь дахин давтагдчихгүй хүн бэ? Тэр ер нь хүний төлөөлтөө. Би ер багаасаа миний нэг хандлага болохоор 10 жил байхад нэг хүүхд дээрлэгсэн ч юм уу хүүхдийг зодсон хүүхдийг заавал ош өмөрдөг. Заавал одоо тэрийг нь ойлгуулахын төлөө явдаг. Тэр нь бол ямар ч хүний төлөө ядарсан хүнийг бол илүү одоо тосол дэмжиж төлөө явдаг. А жоохон задарсан хүнийг бол их шүүмжилж одоо шийтгэх талдаа тийм хандлагатай юм шиг байна. Тэр нь тэгэхээр миний хандлага бол ер нь шодрог байхыг л хүсдэг. Энэ бол зөвхөн нутаг усны бас нийтлэг хүмүүжил байх талтай тийм ээ. Ер нь манай нутгийнхан тийм их шодрог шаргуун дайчин хүмүүс өдөө шүү. Ингээ харж байхад ерөөсөө нэг салбарт орчоод артлаас нь нөгөөдөл нь таагаад орчоод ингээ хамтаараа ер нь одоо хүмүүс анзаарч байгаа хэл та Ус аймгийнхан гэхээр ерөөсөө энэ төрхөр амар нутгархаг хамгийн анхны нутгийн зөвлөлийг Усынхан л байгууллаа. Тэгээд Ус хүн гэхээр нэг нэгнийг амар дэмждэг тийм ээ. Энэ хандлага маань бол Усынхны бас нийтлэг шинж юм болов. Тэгээд Усынхан бол аюул зах шодрогдуу бас дайчин тэмцэгч хүмүүс үү гэмүү гэж хардаг. Ягаад гэвэл ану атнасаа эхлээд ингээд үндс өг үндс нь хүртэл одоо тийм их ус их орныхоо төлөө тэмцэх шудраг дайчин тийм тэр манлал гэж хүмүүс байсан юм болоо гэж боддог шээ. Та ямар үед хүчрэхийг байдаг вэ? Котос бодсон сансан бүх зүйлээ биелүүлсэнний дараа үнэхээр өөрийгөө өөрөөр бахархах тийм ээ өөртөө ихтгэлтэй тэр үедэл одоо сэтгэл хангалуун байдаг. Ер нь хүнд уналт тосолтын маш тийм олон үе одоо уулаар ярих юм бол даваагүйгээ жалга дав гэдэг их байдаг гэдэгтэй санал нийлэх үү. Тийм байл хүний амьдралд ингээд унаж босдог. Ер нь бол ингээд бас ийм одоо иймэрхүү давлгаагаар одоо ихд босоод унаад явж ижил амьдрал төр одоо тэнцэж амьдрдаг гэж ярьдэн шүү хүмүүс. Гэхдээ би ингээд хайрцангуй харж хад би бодсон юмнуудаа дандаа л ингээд хурч явсан юм шиг
санагддаг. Ер нь бол за ингэ бодож байгаа юмс нэг би чадаагүй гэдэг ч юм уу ухарсан ч юм уу тийм юм бол нэг бас санаанд орохгүй байна. Тэгэхээр ер нь бол одоо би юу гэдэг хуйлч болно гэсэн хуйлч болж исэн тамирчин болоод амжилт гарна гэд гаргаж илээсэн. За тэгээд одоо гэр бүлээ бас сайн сайхан болгоё гэд зорьсон бүх зорилготой хүрсэн байгаа. Ганцхан өөрөөч биш тийм ээ. Өөрөлийн амьдрал ахトゥ нөхрийнхээ ахトゥ өөрийнхөө ахトゥ аавч бүгдийн өнөөдөр одоо ингээд аваад одоо туслаад дэмжиж явж байгаа маань бол дандаа л одоо өөдрө байсныг авах гэж бодож байгаа шүү дээ. А өөрийгөө болгох чадахгүй хүн өөрөө л тусна гэж байхав. Тэгэхээр би бас бодтолд бурхан ер нь цаанаасаа намайг одоо энэ бүх хүмүүсийн амьдралыг зохицуулж яв гэж ингэж заасан учраас миний энэ уртгай ажил бүтээд яваад байт юм болов. За миний ажил бүтчихээс би бусдад туслана шүү дээ. Өөрөө юу чадахгүй юм чинь бусдад туслах чадахгүй шүү. Тэгэхээр тэр утгаараа би бас бодсон цаасан бүх юмдаа одоо хүрч явж байгаа гэж ойлгож байгаа шүү дээ. Цааштай ч одоо зорсондоо хүрч ажиллана гэж бодож байгаа. Би яагаад энэ асуултыг асуусан бэ гэхээр ер нь бол нэг тийм сэтгэл санаандаа эрч хүч энерг авч чаддаггүй хүмүүс бол уналтын үед унаад тэр чигтээ дарагддаг. Харин яг өөрийгөө цэнгэлж зоригжуулах чаддаг нь дараагийнхаа алхам руу бас унсан байсан ч босоод алхахтай юм шиг байгаа юм л да. Та өөрийгөө яг юугаар зоригжуулж, юугаар эрч хүч энергиэс илтдэг вэ? Би зүгээр л өөрийнхөө л одоо хинт ч энэ бодсон урдаа тавьсан зорилго одоо бодсон цаасан бүх юм биелүүлэх ёстой л гэж бодчихор чинь би энийг хийнэлгээ бодсон бол тэндээ хүртдэг. А хэрвээ бодоогүй бол би тэрийг хийж чадахгүй шүү дээ. Магадгүй би ус төрөөр явна гэж бодоогүй бол ус төрөөр тэнд ингээй явж явахгүй л байна. А магадгүй урлагийн хүмүүс ус төрөөр явахгүй урлагаараа явна гэсэн учраас өнөөдөр одоо ингээм амжилтаа гаргаад явж байгаа гэдэг чинь гэдэг утгаараа тийм бүх хүмүүс өөрийнхөө бодсноор л явж байгаа. Тэгэхээр би миний бодсон болгоно ингээд амжилтаа болоо явж байгаа нь бол өөр яг болно гэж бодч чадсан, итгэлтэй байж чадсан учраас энэ бүх юм ингээд бүт болоод бүтээд амжилтаа гаргаж явж байгаа юм болол гэж бодож байна. Таны айдас юу вэ? Одоо нийгмийн янз бүрийн асуудал байна л да. Тэр дотроо Монгол улсын тусгаар тогтнолыг одоо алдчихгүй юмсан гэж бодож явдаг. Яг тэгэхээр одоо сүүлийн үед хэвлэл мэдээлэлээр ер нь монголчууд одоо гадаадд туудалдаг чинь гэх юм уу тий. Тажикстан одоо улс орныхоо газрыг одоо хятадд өгчихсэн гэдэг ч юм уу тийм асуудлуудыг ингээд сонсохоор аюу хэмцэлж тэрнээс санаа зовж байгаа. Яг л Монгол хүн гэдгээр бахархаад Монгол ус гэд Монголчууд чинь тэнгэр заяатай гэж ингээд аюу бахархаа явж идэл Монгол ус юм аа үндэсний аюулгүй байдал ч юм уу хин нэг нь усын хараанд орчихвэ гэдгээс л айж утга юм. А магадгүй хин нэгэн хүний ховийн өвчөхөн зэрүүхэндээ бодсон бодлоор усын хөрний хувь заяа өөрчлөгдөх юм бол ганцхан хүний асуудал биш тийм үү Монгол улсын нийт иргэдийн асуудал болж хувирах учраас тэн дээр л одоо энэ төрийн удирдгчдүүд маань Монголынхаа тусгаар тогтлыг алдахгүй байвал бид нар бол алдахгүй Монгол хүмүүс бол ямар ч байсан амьдрах чадвартай тусгаар ус маань одоо доктортой байх юм бол бид нар бол нэг зовхон бахгүй ч гэдэг шүү дээ. Би яг таны энэ хариултан дээр ургуулад нэг асуултыг бүр асуумаар санагдлаа л да. Охид ариун бол төр ариун гэж монголчууд ярьдаг, мэддэг, хэлдэг тийм ээ. Тэр эмэгтэй хүн ер нь яг энэ ариун байна, ёс зүйтэй байна гэдэг дээр охид бүсгүүчүүдтэй хандаад нэг уриалах хэлээсэ гэж бодож байна. Гэрийн хоёр толгой багны ээж аав хоёр шүү дээ, эхнэр нөхөр хоёр. Тэгэхээр эмэгтэй хүн зөв бодолтой байж одоо амьдралыг бас чиглүүлж явд юм байна гэдгийг бас өөрийнхөө амьдралаар харж байгаа юм байна. Тэгэхээр төрд ч гэсэн эмэгтэйчүүдийнхээ одоо талар эмэгтэй хүнийхээ цэвэр ариун байх эмэгтэй хүмүүс маань ёс уламжлалаа хадгалж явах тал дээр төрөөс бас бодлого барьж явах хэрэгтэй болоод гэж боддоо шүү дээ. А түнш зүгээр хувь хувьд нь одоо арчил гэдэг хитрхи хов хүмүүс нь эргчлөө олгосноор энэ бүх уламжлал ёс чуулган маань алдагдтаад байна уу гэж бодож байгаа. А ер нь бол яг чиний энэ асуултаа холбоод ярихад ус төрд ч гэсэн орсон эмэгтэй хүмүүс бас эмэгтэйлэг байдлаа Монгол эмэгтэй хүний ёс уламжлалыг бас тэр хүмүүс маань дагаж явдаг. Ер нь тэр төрийн бодлогоч гэсэн тэрийг нь тусгаж явдаг, тэрийг нь одоо зааж зөвлөж явдаг байвал зүгээр юм бол гэж боддом л да. Тэгэд бүх эрчүүдийн хартал эмэгтэй хүмүүс байгаа шээ. Тэр эмэгтэй хүмүүс зөв байж одоо тэр эрчүүдийн гарах бодлогоч гэсэн зөв гарна гарна гэж боддоо шээ. Тэгэхээр эмэгтэйчүүдийн өөрөнд бол ер нь бүх шатнд бүх л салбар одоо юу гэдэг төрдч үүдийн айл гэрч үүдийн юм ажлын албан байгууллага ч юм уу эмэгтэйчүүдийн одоо бодлого шийдвэр бодол санаа бол аюух чухал гэж бодож байна. Таны гоё л юу вэ? Би нэг Монгол дээлэр дээл өмсгөр л одоо гайгүй харагдаж байна гэдэг хүмүүс ирдэг болохоор Монгол дээлэл өмсөх туфта. Тэгээ өөр хувцсан Европ хувцас зөгтгөө.
зохтгүй юм шиг байгаа юм. Хүмүүс одоо мэдээ зохтгүй гэсэн бол чи тэрийг өмсгэж хэлээд байгаа та. Монгол дэлхийн өмсөл гоё байд юм ахаар л тэрэндээ итгэл. Монгол дэлхийн өмсгөрлөөс хинээс ч айхгүй, юунаас зоохгүй, ийм сайхан чөлөөтэй, ийм